Hi everyone, амин шинэ бичлэгийн дээр тавтай мэрэл. Өнөөдрийнхөө бичлэгийн дээр болохоор би хүмүүсийн аюу их надаас асуусан Японд яаж сургуульд орсон талаараа бас яг амьдрах ямар байдгийг баахан тийм асуултад асуусан. Тэгээд арай төгцтэй санагдуулахын тулд би асуултууд нэг нэгээр хариулт явуулна. Бичлэгээ тавиал хүмүүс надад Японд сурах ямар байдг вэ гэж аюу их асуудаг басан. Тэгээд яг энэс харахаар хүмүүс аюу гоо яг шинэ юм сурч тэгээд бас өөрийгөө хөгжүүлэх тал дээр ямар гоё анхаардаг басан мэдэгдэж байгаа. Тийм болохоор би энэ бичлэгийг бас заавал хийя гэж бодсон. Энэ төрөнд би одоо жоохон яг шууд түүхээсээ яриад өгдөг. Багадад бараг 5-6 жил ч юм уу Америкт амьдардаг байсан. Тийм болохоор англи хэллээ тэнд сурсан. Тэгээд яг англи хэлээ мартахгүй тул бас Монголдоо ирээд англиар яриад тэгээд англиар киногоо зээд номоо уншаа тэгээд мартахгүй тул тэгэж явсан. Хоббид сурж исэн, 23 дугаар сургууль сурж исэн. American School of Улаанбаатарт сурч исэн. Хоббид нэлээд олон жил сурч байгаа. Хобби сургуулийг 2016 онд төгссөн. 2016 онд төгсөх жилдээ би ер нь бол яг ямар сургууль руу орохыг хүсэж байгаа ингээд шийдэхтэй болсон. Тэгээд Багдад Америкт амьдарч исэн болохоор шууд Америкт явахыг хүсээгүй. Арай өөр оронд арай нэг тийм гоё culture shock болж өгөхөөр тийм газар очихыг хүссэн. Тэгээд ер нь бол багаасаа би Японд аягүй дуртай байсан. Тэгээд Японд байвал ядаж гэр бүлтэйгээ ойрхон юм шиг санагдаад бас Японы хүнээс сурах зүйл аягүй юм шиг санагдаад ер нь бол Японыг аягүй сонирхож байсан. Гэн өсөх жилдээ би ямар сургууль орохыг хүсэж байгаа сонгоод тэгээд яг өөрийнхөө сургууль руу захаага бичээ. Тэгээд яг бүх юма бүрдүүлж эхэлсэн. Тэгээд ер нь бол бараг төгсөх жилийнхээ 2 сард сургуулиасаа хариугаа авсан, тэтгэлэг авсан. Тэгэндээд яг 2 жил хагасалж байгаа. Тэгээд удахгүй бараг 3 жил болон тэгээд 9 сар болчихоор би одоо 4-р курс оётой болно. Тэгээд ямар мэдрэгчлээ сурдаг вэ гэвэл би цаг алхчихсан хөгжил буюу тэгээд тэрэндээ бүр ингээ гой гүнзгэрүүлээд сурья гэвэл хотын төлөвлөлт гэдэг нэг тиймэрхүү төрлөөр ингэ яваад өчтдөг. Магистртаа илүү гоё гүнзгэрүүлээд сурна гэж бодож байгаа. Ямар сургууль сонгох вэ гэж эхлээд хаан сургаа сонгох хэрэгтэй. Яг ямар мэргэжилтэд сурахыг хүсэж байгаагаа мэдэх хэрэгтэй. Сургалтын төлбөр, тэр орнд нь амьдрахыг ямар байдгийг сайн судлах хэрэгтэй. Сургалтын чанарыг бас ингээд сайн анхаарах хэрэгтэй. Өөртөө ингэж таарч тохирсон юмнуудыг судлаад яг таарч тохирч байна гэж бодож байгаа тэр сургуулаа сонгох хэрэгтэй. Тэгээ ер нь бол хүнээсээ бас шалтгаална, мэрэгчлээсээ шалтгаална. Тэгээд яг юу нүртэй бил тэмэрхүү юмудаас шалтгаална гэж бодож байна. Аа, тэгээд одоо Японд сурахын давуу талууд юу вэ гэж асуусан. Тэгэл энээс бол хамгийн том юм нь барыг Японы хүний соёл, тэгээд сайн зүйлсээ суралцаж чадна гэж бодож байна. Японы хүмүүс ер нь бол айгүй сайн цагаа баримтлалтайг тэгээд яг авах юмнууд амар их юм шиг санагддаг хгүй. Японд амьдрахад аюу тухтай. Эхний амьдралын зардал нь Японд арай их ч гэсэн цалин дагаад их болохоор амьдрахад ер нь л тухтай. Япончууд ажлыг аюу сэтгэлээсээ хийдэг. Яг дуустал нь сайн хийдэг. Японы соёл төөх бүх юм нь ер нь амар сонирхолтой. Тэгээд Япон хоол, зөв амьдрал ингэ суралцах юм аюу хэдэг болохоор давуу талуудтай юм санагддаг. Тэгээд бас нэг ганц юм нь юм алдвал заавал эргээд олно. Үнэхээр үнэн ч шутрах хүмүүс гэдэг тэрнээс амар мэдэгддэг. Суралцах одоо бас өөр нэг давуу тал нь болохоор хүмүүс аюу хүнд итгэлтэй. Бас өөр юм нь болохоор японочд хүмүүст гай болохыг ерөөсөө өсдөггүй. Ер нь японочд шир нь өөр газар ганцаараа ингээд гадаадд амьдарч үзэхээр ганцаараа байд сурдаг. Ер нь л аягүй их юм сурдаг юм шиг санагд. Чадвал тэгээл ер нь гоё өөр улс, өөр соёлтой газар очиж ингээд суралцаж амьдрах нь аягүй зөв юм санагддаг. Тийм болохоор заавал японочд шир өөр газар яж бол. За одоо энэ сул талууд бүх газар угаасаа төгс биш. Тэгээд мэдээж сул талууд байгаа ч тэрнээс нь суралцах үгүй нь бас хүний ухамсарт бас байгаа гэж бодож байна. Зарим япон хүмүүс нь ингээл арай л тэндүү ичим хийж юм шиг эсвэл бүр хэтрийн өөртөө ингээд бүх юм хадгалдаг юм шиг яг өөрийгөө бүрэн илэрхийлж чаддаггүй нь жоох хэцүү. Яг гоё эрхчлөөд өөрийгөө илэрхийлээд Америкт ирээд хүмүүст ингээд харьцаад үзэхээр өөртөө бүр амар эрхчлөөд бүр аягүй гоёор илэрхийлдэг. Тэгээ япончуудад тэр нь жоохон тутамд яагаад тэгвэл зүгээр л бас тэр нь нөгөө нэг хүмүүст гай болохыг хүсдэггүй тэр зан нь байдаг баг. Зүгээр илэрхийлээд ч яа гэж боддтой юм яа. Надад л аа жоохон тийм санагддаг. Тэгээ ерөнхийдөө л жоохон тийм баригдмал ч гэх юм уу. Нэг амьдралын хэм маягтай жоохон баригдмал ч юм уу тийм нэг тиймэрхүү. Нэг ганц өөр тал нь болохоор
нөгөө нэг хэтрүүлж ажиллаж агаад нөгөө нэг амиа алддаг тиймэрхүү юм айгүйх байдаг. Амиа хорлол тэгээд тиймэрхүү юмуд нь жоох хэцүү. За тэгээд дараагийн асуулт нь болохоор Японочдод ажиллах ямар байдаг вэ гэж асуусан. Би 1-р курсынхаа бараг 6-7 сард ч л шууд ажилд дэлгүүрийн худалдаагч хийж үзсэн. Бассейны нөгөө лайф гард хийж үзсэн. Эсвэл одоо нөгөө нэг хөвдөг юм зүмийн тарааж өгдөг хүн ч юм уу тэгээд өөр хотелийн хоолны газрын кичэн янз бүрийн газар ажиллаж үзсэн. Улам болохоор яг хаа нэмдэрдгээс шалтгаал 800 yen-с 1200 yen хавтаа ч юм уу тэгээд ер нь бол яг хаа дэдтэйгээс шалтгаалаад нэмэгдэн эсвэл хасагдна. Тэгээд ер нь бол оюутан хүний хувьд 7 хоногт ажиллах цаг нь хязгаартай. 7 хоногт 28 цаг, кичээлгүй үед болохоор 48 цаг ажиллаж болдог. Бүх юм аягүй дэг журамтай байдаг. Өөрөөс арай өндөр албанд шалтгаалдаг хүмүүс рүү аягүй тийм хүндэтгэлтэй харьцах хэвээр. Ингээд орчоод Ohio's IMAS гэж хэлнэ. Өдөр болсон гэсэн оройч болсон байсан. Эхний удаа уулзчих байвал Ohio's IMAS гэж хэлнэ. Энэ болохоор орчлол өглөөний мэд чигсэн зүгээр ажиллаа эхлэхдээ тэгж эхэлдэг. Тэгээд бас ажиллаа тахаараа дандаа уцгараа санаад штэ гэж хэлнэ. Одоо энэ хүртэл хичээсэнд сайн байна, баяр хүргэе. За мэдгүй тиймэрхүү утгатай. Тэгээ ямар ч сайн. Ер нь Японд найзууд ч гэсэн хоорондоо ингээл зүгээр таарахаар уцгараа гэж ингээл би мөрөө тэгж хэлдэг. Тэгээд ер нь яг Японы нэг тийм соёлч гэх юм уу? Яг хүндлэл аягүй жохол. Тэгээ би бас анх ажиллаж байсан. Амар бүхэлдсэн гэхэл над түр амар хэцүү санагдаад байдаг. Одоо би Японд амьдарч байгаа ч мэдээж тэнд анх хэвээр ажиллаад тасалж маслахгүй, хайтахан өвөнд нь ороод тэгэл хийх хэрэгтэй юм хийе гэж хэлнэ. Амар сүртэй юм байхгүй. Тэгэл сар болгоныхаа төрөөдөн цалингаа авчаал тэгэл. Нэг тийм зовоод ах юм байхгүй. Угаасаа өдөр алга юмар ажиллаж байгаа ш. Цагийн хязгаартай болохоор. Дараагийн асуулт нь болохоор амьдралын зардал цагийн ажил тэгээ орон сууц гэсэн нэг тиймэрхүү асуулт тасна. Тэгээд би тэрийг болохоор ингээд баг багаар ярьчих. Тэр нь бол Японд мөнгөө зөв зохицуулж чадвал амьдрахад айгүй амар юм шиг надад тэгээд ер нь бол хэр их мөнгө ашиглах гэдэг нь тэгээд хотоосоо бас хүнээсээ шалтгаална гэж бодож байна. Орон сууц гэж одоо би одоо болохоор хоёр найзтайгаа амьдардаг. Тэгээд бид нэр байрны мөнгөө хуваагаад төлөхөөр сарын нэг 23,000 yen хэвтэй болдог. Тэр би л өөрийнхөө яг амьдралынхаа зардлыг олж чаддаг. Ажиллаа хийж агаад өөрийнхөө одоо хоол, ун, цахилгааны мөнгө, газны мөнгө, дадгалын мөнгө тэдээсээ өөрөөсөө олчдаг. Хэрэгтэй үед манай аавч манд туслалцаа үзүүлдэг. Тэгээд ер нь бол аль болох чадхаараа бай одоо мөнгө авахгүй байхыг хичээдэг. Яаж асуулт болохоор хилний бэлтгэлд сууснуу? Хэр удаж байж яриа ойлгох, ярих чадвартай болсон бэ гинэ. Банд амьдраад бас 2-3 жил болж байгаа юм чинь мэдээж ярих бас ойлгох чадвар нэмэгдсэн. Гэхдээ миний хувьд л хангалтгүй гэж үздэг. Ярианы чадвар дээр тийм. Тэгээд яг 4-р курс болохоор би яг ажил хайж эхлэхээр тэр үедээ яста Яполе үнэхээр сайн болохгүй юм шиг санагдаад байдیں۔ Анх ихчээд 10% ойлгодог байсан бол хэдэн сарын дараа 30% ойлгодог болсон ч юм уу. Нэг мэдээд ингээл нэмэгдэл хэдэм байлээ. Хэл жил хэрэг тусан, ажил хийх тусан, хүмүүстэй ярих тусан тэгээд хойхоор ихсэл хэдэм санагдав. Тэгээд одоо ч гэсэн ихсэл сайжрал явж байгаа. Тэгээд би саяхан бас нөгөө нэг хятад хэл авч удаа захгүй нэг семестр л миний одоо туршлагаас бол хараад байгаа. Хэл сурахтаа зүгээр л хичгүй ярих хэрэгтэй юм санагдав. Гэхдээ хүнээ санаа зовох юм байхгүй зүгээр буруу ярьжсэн ч хамаагүй яриад авах хэрэгтэй юм санагддаг. Удахгүй яг жилийн дараа би ажил хайгаа сууж ин болохоор зүгээр Японы үнэхээр сайжруулах болохгүй. Тэгээд би өөртөө ч гэсэн юм том зорилго тавьсан байгаа. Зүгээр л хичгүй ярих юм сайн сонсож юм сайн ойлгох. Тэгээд энэ семестр би Японыхаа гүнзэрээс шаттай анги авсан байгаа. 4 жил амьдарсны дараа Японы сайн төчлөөтэй ярьдаг болчвол тэр надад яг гоё accomplishment юм шиг санагдана. Тэгж чинь гэж бодож байгаа. За дараагийн ажил болохоор Arubaito буюу цагийн ажлыг яаж хэрхэн олох вэ гэж асуусан. Би ихэнхдээ хүмүүсээр ингээд шокай танилцууллаад эсвэл ингээд хүмүүсээс асууж сургалж байгаа л ер нь л өөрөө очиод нөгөө reaction гээд нэг юм цаасад өгөхгүй тэр нэрээ болохоор ингээд нөгөө нэг өөрийгөө ямар сургууль сурдаг бүх юм ингээд танилцуулсан чи цаас тэгээд тэр цаасаа очиж үзүүлээл ярилцсан дараа л тэгээл ер нь ажилд орчдөг. Хүнд нь болохоор 7 өдөрт хэдэн удаа ажиллаж чадах юм, ямар ямар өдөр ажиллаж чадах юм, яах юм ингээд нэг тиймэрхүү төрлийн асуулт болчдөг. Тэгээд ер нь бол би тэгээд залгаал асууч тэмдэг би ярилцсан дармаар байна ажил дармаар байна гэж бүх хүмүүс бүрдүүлээл пассворд Японыхаа нөгөө нэг карт нөгөө нэг амьддаг иргэншлийн карта үзүүлээл тэгэл тийм хэцүү биш бас town work гэх тийм үүлээ утасны аппликейшн лээ тэрэн дээр болохоор ажил хайжуулт юм блэ тэгээ та нарсаа навчиг үл тэрийг татаад аваад үзээрэй ер нь л энэ бичлэн дээрээ аль болох зүгээр мэддэг чаддаг юм аа хэлж байгаа. За тэгээд дараагийн асуулт болохоор байраа яаж хайсан бэ гэж асуусан. Тэгээд энэ болохоор би анх их сургуультай ирчээд 6-7 сар хойдны байранд амьдарсан. Тэгээд тэр нь болохоор манай сургуулиас одоо шаардсан одоо зүйл. Тэгээд
оюутны байранда 6-7 сар амьдарчаад тэгээ хоёр найзтайгаа нүүсэн. Тэгээ тэр нүүхтэй байраа олж болохдоо Petdaikosan гэдэг нэг эйдженси. Тэгээд тэндээс ингээд байр хагаад тэнтэй амьдарч байгаа хэдэн хүн амьдарч байгаа хаана амьдрахыг хүсэж байгааг бүгдийг ингээд судлаад ямар ямар байр байгааг үзээд тэгээд ер нь нүчдэг. Ганцаараа амьдрахад илүү үнэтэй. Шинэ хийгээд гоё хамт өндрөөл тэгээд ари хамтхан болтой юм шиг санагдсан. Бодоод хахаар хүн эхнэр нөхөр өөрийнхөө амьдралыг зохиод ихээр тэр хүмүүстэйгээ амьдарч үздэг. Гэр бүлийнхэн даа амьдардаг. Тэгтээ яг их сургуульд ирээд би яг гадаад одоо манай хоёр амьдардаг охтод болохоор нэг нь Филиппин охин, нөгөөх нь Индонези зохион Танзурийн хүмүүстэй амьдарч үзээд ер нь залуу байгаа дээр ингээд олон хүмүүстэй интеракт хийж үзээд ямар ааш, ямар гэдэг ингээд сайн сурах хэрэгтэй юмсан гэдэг. Тэгээд ер нь л их сургуулаасаа гараад тэгэл ийм олон янзрын хүнтэй амьдарч үзэх боломж нэг байхгүй юм шиг надад. Тэгээд яг гоё гадаад хүнтэй амьдарч үзье гэж бодоод хоёр найзтайгаа амьдарч ийсэн. За тэгээд дараач асуулт болохоор цагийн ажил хийхдээ юу анхаарах вэ гэж асуусан. Тэгээд тэрнээр болохоор хамгийн ихэнд цагаа баримтлах, хоцорж болохгүй, хоцрол хоцорж юм гэе яагаад гэдгийг хэлэх ёстой. Ажлаа тасалж болохгүй, юу ч хэлэхгүй шүү далайн болоод тасалж болохгүй. Заавал хэлэх ёстой. Шалтгаанаа хэлээд тэгээд чадвал ингээд хамт ажилтай хүмүүстээс асууж байгаа зүгээр ингээд хойло энэ өдөр сольчих юм бичний тэр өдрийг авчих гэж ярилцажгаад сольчдөг. Хүндлэл аягүй жоох юм да. Дараагийн асуулт болохоор Японы төсөөлж ирснээс чинь ямар байсан бэ? Хэр өөр байсан бэ гэж хэлсэн. Энэ асуулт надад амар таалагдсан. Яг юу вэ? Зүгээр л ер нь л зөвхөн байж та боддог юм надад таахгүй. Төсөөлж ирснээс бүх юм амар өөр гэсэн. Ялангуяа хүмүүс нь миний төсөөлснөөс аягүй өөр гэсэн. Нэг хичим хий бүрэг тэр тал нь би ерөөсө тийм гэж ерөөсө бодож байгаагүй. Японы технологи хамгийн том culture shock болж байгаа. Бүх технологи нь бүр амар advanced. Тэгээд яг Монголд одоо амьдарч байгаа Японд утсан чинь ингээд технологи нь бүр амар сайн. Тэгээд тэр нь амар гоё санагдчихсан. Японд ирээд нөгөө нэг үйлчлэгний газар, соёл, харилцаа, хүмүүсийн харилцаа, тэгээд цэвэр цэнцгэр байдал нь ингээд яг төсөөлж ирснээс бүр илүү гоё байсан. Дараагийн асуулт нь болохоор Японд ирчээд яаж бэрхшээлээ даван туулсан бэ? Тэгээд яаж хэрхэн дасан зохицсон бэ гэсэн асуулт байсан. Тэгээд анх яг Японд ирчээд оюутны байранда орж ирчээ. Яг шөнө 11, 12 цагт орж ирчээс аахгүй. Тэгээд нөгөө нэг байрных нь RA resident assistant нэгээ танилцуулаад тэгээл яг орондоо ганцаараа бүх юм оо гаргаж дуусчаал орондоо орчвол анх одоо ойлжсан. Тэгээ яг ойлгохдоо ер нь бол 3 секундын хайлтлал тэгээл дотроо одооноос ганцаараа гэж одооноос л ганцаараа юм байна гэж бодоод яг ойлжсан. Гэтэ тэрнээсээ ер нь бол Японд нэг хэцүү санагдаж ойлж байгаагүй. Ер нь бол нэг амар бэрхшээлтэй санагдаагүй яагаад гэвэл зүгээр өөрийнхөө төлөө, өөрийнхөө ярээдүйн төлөө гадаад руу ганцаараа явж байгаа ч гэсэн нэг амар хэцүү санагдаж байгаагүй. Ямар ч юм ер нь хэцүү санагдаж байгаагүй. Бараг 2-3 оноо л тасцсан юм шиг санагдаад удаа Японд амьдарсан юм шиг санагдчихсан. Гоё наа гэж бодвол тэгэл гоё санагдана. Надад бол айгүй гоё санагдчихсан. Анх өөр газар иртэд дотроо ингээд боловсрол тэгээд амьдралын ухаан тэгээд ер нь бол ганцаараа яаж амьдрах нэг тиймэрхүү юмнуудыг сурч чадна гэж мэдчихсэн болохоор яг ерөөсө бэрхшээлтэй санагдаж байгаагүй. Миний ирээдүйд л хэрэгтэй гэж мэдчихсэн болохоор бас. Дараагийн асуулт нь болохоор намайг виз центрийн тухай яриасаа гэж асуусан байлээ. Сургуулаасаа acceptance letter аваад тэгээд шууд визэнд өөрөө орж исэн. Тэгээд тэр нь болохоор яг 2 жил авчихсан. Тэгээд саяхан 12 сар дахиад 2 жилээр сунгасан. Тэгээд ер нь бол сургуульд орсон бол виз нэг асуудал. Монгол яг Японы визэнд ороход манаар өөрийгөө танилцуулах гэж исэн. Тэгээд ер нь яг юу их чанга гэдэл тэгээд яг нэг сурж байгаа сургууль нь бүх юм ингээ баримттайгаа байгаа юм чинь ямар ч айх юм байхгүй. Дараагийн асуулт нь болохоор Япончуудын шокнд орсон академик зан чанар гэж асуусан. Манай сургууль ийм болохоос юу гэх өөр бусад Японы сургууль ийм гэдгийг сайн мэдэхгүй байна. Гэхдээ манай нөгөө сургуулийн эрц бүр амар чухал. Тэгээд дөрөөс дэш удаа хичээлээ таслах юм бол шууд унадаг. Одоо 10 жил мэлдэдэг байхдаа багш руугаа яриалаа. Тэг багшаа би ийм илүү юм хийчих юм чигээд тэгээд ярьдаг юм ерөөсөй байхгүй. Тэгээд яг байгаараа л дүнгээ гаргана. Оцрохоор бас манай зарим хичээлүүд нь болохоор дөрөө доцрол нэг тасч юм уу нэг тиймэрхүү жоох хатууд талтай. Тэгээд дараачийн асуулт нь болохоор төгсчөөд юу хийм гэж боддөг вэ гэж асуусан. Тэгээд 2020 оны 9 сард төгсчөөд тэгээд шууд ер нь бол ажилд орсон байвал надад айгүй сайн байна. Тэгээд Японд бас тийм амар удаан амьдрий гэж боддөг. Одоо янз бүрийн газар амьдарч үзье гэж боддөг. Тэгээд Японд нэг 2-3 жил ажиллаж үзээд тэгээд цаашаа masters academically илүү ахна гэж боддог. Янз бүрийн газар ажиллаж амьдрах хүсгийг хүсдэг. Тэгээд ер нь л хэцээд яг Монголдо амьдрахыг хүсдэг. Тэгтээ ер нь л тэгээд яачих магадгүй. Тэгээд дараагийн асуулт нь болохоор Японд руу явахдаа юу анхаарах хэрэгтэй вэ? Одоо авчрах зүйлсийг асуусан юм шиг үлээ. Миний хувьд л
ноолоор хувцас аяг чихтэй тэгээ хүүтүү үедээ аяг жиндүү хэлцдэг яг бол далаатай байх юм болохоор тэгээ Монголоос юм бол одоо уур амьсгалын шал уу тэгээ бас өөр нэг анхаарах зүйл нь болохоор Японы тогны залгуур ийм хоёрхан сэрэ тэгээ тэрийг ингээд шилжүүлэгчийг Монголоос би авч исэн ямар ч өөр төрлийн тийм шилжүүлэгч энэрийн тийм опшн ерөөсө байхгүй яг Монголоос авчрах хэрэгтэй эсвэл одоо бүх юма тийм хоёр сэрэтэй юм нарийнхан тийм болох хэрэгтэй Монгол хоол хүнс тэгээд зарим төрлийн юм авчрах хэрэгтэй юм санагдсан. Монголд одоо үйлдвэрлэдэг байдаг чицэргэн айсны шүүсний тэм жижигэн пакетэдэд. Сургууль руу готлоо ихтэй юу анхаарах хэрэгтэй вэ гэсэн. TOEFL юм уу IELTS-ийн тэм оноо чухал гэсэн. Манай сургууль болохоор босоо оноо 68 байсан. Босоо оноогоо авах нь одоо чухал ч гэсэн тэрнээсээ бүр их байвал илүү сайн. Тэгээд тэтгэлэг авах боломж нь арай ихсэн. Сургуулаас гаднах тэм үйл ажиллагаа чухал. Миний хувьд л төрийн бас байгууллагад ингээ volunteer гэдэг байсан. Сургуулийн янз бүрийн тийм сургуулиас гаднах үйл ажиллагаанд аягүй хөрлөлттэй байсан. Тэмцээн уралдаан, тиймэрхүү volunteer ажил, тэгэхээр нэг тиймэрхүү сургуулиас гаднах үйл ажиллагаа аягүй бас чухал. Өөр төрлийн юм хийж байна гэдгийг бас ингээд харуулах хэрэгтэй. Хичээлийн дүн тэгээ голч дүн аягүй чухал. Эсэ аягүй чухал. Яагаад ирэхийг хүсэж байгаа, амьдралч чинь тохиолдож исэн тийм хэцүү зүйлийг яаж даван туулсан гэх нэг тиймэрхүү төрлийн асуултууд байдаг. Өөр юм нь болохоор ярилцлага өгч исэн. Ярилцлаган дээрээ болохоор үнэхээр яг ямар ангаа мэдэгдүүлэх хэрэгтэй. Сургуулийнхаа сайн судлаад, сургуулийнхаа би тийм юмд очоод оролцмоор байна би тийм юм хиймээр байна одоо энэ сургууль энэ нь надад аягүй таалагдсан гэдээ яг ингээд бүр яг орохыг хүсэж байгаагаа одоо тэр сургуульд өөрөө тасан зохицож чадна гэдгийг сайн ярилцлагандаа илэрхийлэх хэрэгтэй. Тэгээд ер нь бол тэгэл гоё өөртөө итгэл хичээгээл apply хийж үзэхэд ер нь л ерөөсөө алдахгүй ер нь оролдож үзэхэд л ерөөсөө алдах юм байхгүй зүгээр л оролцоод үзэх хэрэгтэй. Ингээд хүмүүсээ асуусан асуулт нь ингээд дууслаа. Одоо ямар нэгэн бас хариулт чадаагүй асуулт байвал доор үлдээгээрээ би эмээ зүгээр одоо хоёр дахь бичлэг юм уу нэг тиймэрхүү төрлийн бичлэг хийж бол энэ талаар ярих юм бол амар их байгаа байх гэж бодож байна. Тэгээд ямар нэг юм орхисон байвал эсвэл одоо энийг хариулаасаа гэж бодож ивэл надаас энэ доор комент доор бичээд үлдээгээрээ. Юм ярьж байхдаа бас зарим юм дээр алдаа гаргаж магадгүй та нарын санаа бодолтой нийлэхгүй байж магадгүй. Гэхдээ ер нь бол зүгээр би болохоор одоо дөнгөж одоо суралцаал явьж байгаа хүн гэдэг бас мэдээх хэрэгтэй. За одоо ингээд бичлэн манд болсон хүмүүстээ баярлалаа. Ямар нэг юм байвал мэдээж коммент бичээрэй. Тэгээд таалагдсан бол лайк хийгээрэй. Тэгээд заавал subscribe дараарэй. За тэгээд дараагийн бичлэгэн дээр уулзъя.